Шууд ингээ оруулна шүү. Тугааг. За. За, бичлээ шүү. Yo guys. За, та бүхэн Ayo Mongolians YouTube channel-тай хамт байна. Ингээ яг одоо доошоо ороод subscribe-ыг хонхон дээр ингээ дарчаарай. Тэгвэл ингээд илүү ихийг Манаас угаас үзэрээ. Өнгөнийг сонсох юм уу? Эхнийх нь сонсох юм уу? Шал өөр дуу сонсох. Шал өөр дуу сонсох. За, манайхаа карантинаа сайхан өнгөрүүлцгээе гинүү. Гэ бүгдээрээ хамтдаа шинэ хариунтайгаа уулзж байгаадаа маш таатай байна. Бүгдээрэнд нь гоё шин шин хариунгууд байгаа гэж найдаж байна. Байна, байна. Карантинснаас хойш чинь тэгээ 3 ил ямар ч нэмсэн байлээ шүү дээ. Бид хоёр 3 3 кг нэмсэн. Нэмсэн, нэмсэн. Зөндөө нэмсэн. Finity. Belushi Records гэнэ чи инэрлийн хамсаа хамаарл юм шүү. Belushi Records чи инэрлийн үст. Сахал байхгүй шүү дээ. Чимээгүй тэгж харасууя би болох чамайгаа. Час хийсэн жаргал шумбан сүхтэй хаяж тага. Цэжний хонор чамд төгсөн би айти байгаа. Цэнгэл тормож битгий надаас барайч цаага. Залуухан бүсгүй намуухан алхан аягүй тайхан айс айс. Зүрхүү айлын зүггүй хүү үгүй түлэн уйс уйс. Чи чихэр байсан бол чамаар шүтээ төгсөн. Чи чад чимээ байсан бол чамайг чагнаад тагсан. Гангорч болтгүй гамбан цагаан гантыг суртан бэлцэг минь. Амсаж болтгүй амны ганцхан амтан дэнсэн амраг минь. Сананаас гардгүй сайхан шүлэг шиг, мартахын аргагүй кино шиг. Яасан янзын амтан бэ? Яагаад заавал чи юм бэ? Эй, you. За. Жохлонгийн найзууд гээд дооны клип шиг юм шүү дээ. Анд минь ээ. Мартах өөр нэмэг нэмнэлнэ. За, ямар ч тий надад бол юу яа чинь. Аа, тий old school style-аар ингээд тий нөгөө нийгмийн тэгж эхэлж байгаа нь таатай байна. Тэгээд мэдээж яг нөгөө улсууд commercial дуу гэдэг тий commercial хайрын дуу, commercial гэдэг тийм маркийн дуу ах шиг байна. Тэгээд инэрл өөрөө дуулсан болов яасан бол Жогоо төстэй. тий яг л нөгөө инэрлэл яваад байна. болоод. Тий, инэрлэл яваад байна. Тэгээд ганган цагаан ингээд. Тэгээд одоогор л нэг тиймэрхүү л сэтгэлөө төр чинь. Тий. Yeah, ты мой сердечко, ты как бабочка, на мне сидя как цветок. Эй, девочка, yeah, ты мой сердечко, ты как Нэрээ бичсэн. бабочка, на мне сидя как цветок. Хав хар үзэг бихээ хайрт минь гэж бичүүлэх гээд цав цагаан төрөө юу миний нандин хийх юм. Яйдамаас чамд үзүүлж үзэх юмсан, хавтаны байц хүнд үзүүлэхгүй юмсан. Чар хүртэл чөлөөтэй найдыг сансан. Чаахан тэнэг миний чөлөө чамтаар орсон. Хэрвээ чамайг зүтэлвэл сэрхийг би лав хүсэхгүй. Химжээ дамжаа байх юм бол чамайг юудаж шихгүй. Идэр зээжэн багтаагүй имэг хайрыг чамд өгье. Инээдэг гоё аялгау минь чи ирээдүй бэлгэлж чархан жил. Гангорч болтгүй гамбан цагаан гантыг суртан бэлцэг минь. Амсаж болтгүй амны ганцхан амтан дэнсэн амраг минь. Сананаас гардгүй сайхан шүлэг шиг, мартахын аргагүй кино шиг. Яасан янзын амтан бэ? Яагаад заавал чи юм бэ? Эй, девочка, yeah, ты мой сердечко, ты как бабочка, на мне сидя как цветок. Эй, девочка, yeah, ты мой сердечко, ты как бабочка, на мне сидя как цветок. Хав хар үзэг бихээ. Ягаад эмэгтэй хүн зодоод унуу тэгээд та тэрийг ойлгосонгүй те. Клипний утга нь. Үгүй яг тэгэл ер нь гоё л шүү дээ. Энэ тахилтнаас орсоор юу яаж байгаа бас сонирхолтой те. Орсоор дуулж байгаа наа. Орсоор ингээд тахилт явж байгаа бас гоё л санагдчих. Угаасаа нөгөө монголчууд ч орс дуу дуртай шүү дээ. Орс хэллэг юм сонс дуу сонсох дуртай. Тэгээд орсоор ингээд явж байгаа бас илүү л хүний сэтгэл төрж юм л та. Хойд хөршижсэн болохоор. Тийм. Орсын school-ээр л явцсан л та тэгээд. За за тэгээд түүх ярих га явчин тэгээд ямар ч сан зүгээр уран бүтээл яриа яваа те. Түүхээ ярих юм бол тэгэл манайх чинь тэгээд бас нэг амар орсод тэгс шүтээд хэрэг байхгүй юм байгаа юм л та бас. Тий. Хайрт минь гэж бичүүлэх гээд цав цагаахан төрөө юу миний нандин хийх юм. Цаана нөгөө энерлийн style юм яа. Ер нь л аллыг юм ер нь л сонсдог. Энэ охин нь ч яасан гоё юм тэг энэ дуун ч гэсэн ер нь гэл хамаг л эмэгтэй хүнд хэлж болох хамгийн гоё гоё сайхан үгнүүд дээр эмэгтэй хүний төрсөлж байсан гоё үгтэй байна. За ямар ч гэсэн манай хүнд бол нэлээд таалагдлаа. Тэгээд манай сувгтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд илүү их үзэх хүсвэл доош ороод share and subscribe хийгээрэй. Хонхон дээр дараарай. Тэгээд Gang Bay гэдэг юм шинэ артистууд гарч байгаа юм байна. Ганган цагаан гэдэг дуу ганган сайхан сууж байгаа сонслоо. Тийм одоо ингээд явах цаг болсон байна. Тэгээд удахгүй YouTube channel-аараа хамтдаа эргээд уулзна. За peace. Y'all know how this shit go. You know. All eyes on me. Motherfucker, G. Roll up in the club and shit. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player hating niggas trying to sound like us. Say they ready for the funk, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you still down, nigga, holler when you see me. And let these devils be sorry for the day they finally freed me. I got a caravan of niggas.